Тэнжэн гэж нь штэ. Энийг идэж үзээгүй үстэй. Мэдмээргүй байна. Сүндээ тэнжээ хоёрыг хамт идэх юм бол ёстой амттай. За, амсаад үз. Йой. Амттай юм аа. Хүмүүс мэддэг байхгүй юу? Чи яаж мэддэг юм? Тэнжэнтэйгээ иддэг гэж яаж мэдсэн юм? Манайх ингэж иддэг юм. Чи хаана төрсөн? Тобондон. Тубондон төрсөн болохоор чинь дуу бунсан гэдэг нэр өгсөн юм уу? Харин л. Манай энийг 10 настай байхад нь манайх Тэгүгээс Тубондон руу нүүсэн. Тэгээд манайх тэнд амьдарч байхдаа гурван том ахтай нь хамт байсан юм аа. Одолгүй том ах нь Тэгүгийн прокурорын газарт ажилд орсон. Би араас нь дагаж яваад Тэгүд 10 жил амьдарсан юм. Дунд ах нь Канадад амьдардаг. Харин бага ах нь Сондууд багшаар ажилладаг юм. Ах нь прокурор юм уу? Сайхан юм уу? Тэгээд яагаад надад хэлээгүй юм бэ? Тэрийг юу гэж хэлдэг юм бэ? Айл болгонд нэг прокурор байдаг үстэй. Тийм ээ. Бурхан минь, сая газар хөдлөв үү? Үнэхээр газар хөдөлсөн үү? Юун газар хөдлөх үү биш ээ. Юу яриад байгаа бэ? Хамаг юм уналаа. За, хараарай, хараарай. Гудуурээ. Үргэлжлүүлэх юм уу? Одоо больё. Хойш. Ах маань намайг пранк гэж бичлээ заяа. Битгий уйл. Уйлвал хоол өгөхгүй шүү. Битгий уйл гэдэг шүү дээ. Ага бөб гэдэг юм уу? Сүйт бүсгүй хөөрхөн байх ёстой. Миний гурав дахь сүйт бүсгүй. Би долоон сүйт бүсгүйтэй хуримаа. Хуримаасаа өмнө ахиад 2 кг хасна шүү. Уг нь хөөрхий юм. Даанч жаахан бүдүүн хөлтэй. Бич бич. Ээж. Бичлээ шүү. Одоо хэлье. Хүн байна уу? Хөөе, намайг сонсч байна уу? Сонсч байна уу? Нана байгаа үстэй. Би ч гэсэн хулгайлагдсан хүн. Хэрвээ сонсч байвал хань цах. Хамтраад нэг арга бодъё. Айгаад байна. Үнэхээр айгаад байна. Зүгээрээ чамайг алахгүй. Зүгээр л өвөртөө орж байгаа юм шиг царайль. Тэгвэл над чи гар хүлээж байгаа яг тайлна. Намайг ойлгож байгаа үстэй. Тосны үнэр. Шатахуун. Арц бай. Ой, за бүгдээрээ заавал явцгаая. За явцгаая. За. Хүнд гэмт хэргийн хэлтэс хаана? Тэр явна. Төлгөчөө. Өглөөний залбиралд явсан охин маань алга болчлоо. Юу? Автобусанд суугаагүй үнэхээр уджээ. Автобусанд суугаад Йоо, Кико. 8 жилийн өмнө ээжтэй уулзах гэж ирсэн. Автобус яг хавтсаас унахын даваан дээр нэг хүн ич хэдийн биш намайг аварсан. Тэгээд бодоод байхад ээжийн тэнгэрээс явуулсан сахиусан тэнгэр байсан. Уучлаарай. Байна уу? Эмээ. Тийм ээ. Одоо тэр лүү харж байна. Тийм. Би ч гэсэн таньж. Ойлголоо. Ойлголоо. Юу ч юм. Тийм. Эмээ ирсэн байна. Нээрээ тийм. Төлөөлөгч. Хэзээнээс төлөөлөхийг ажиллах. Юу хэзээнээс гэж. Бид нар бидэнтэй. Юу? Амралтын бэлтгэлээ хэр удаан бэлтгэл хийх юм? Хүч чадлаа бүрэн нуугдаж чаддаг бол хэзээ ч ямар ч аюул тохиолдсон өөрийгөө хамгаалж чаддаг болтлоо бэлтгэл хий. Дайрах, бие хамгаалах өндөр хэмжээний чадвартай байх ёстой. Амралт. Амаръя. Өнөөдөр уг нь тантай байя гэж бодсон юм. Даанч эмээтэйгээ уулзахгүй бол болохгүй. Төлөөлөгч ганцаараа зүгээр үстэй. Энэ хэнд санаа зовоод байгаа юм бэ? Ойлголоо. Өнөөдөр гэр ирэхдээ харилцгаая. Би ч гэсэн аавынд очих ёстой. Очиж уулзнаа. Зайг залуу шүү. Хүн цаашлаад Төлөөлөгч өөдрөг байгаарай. Хорвоо танаас урвах юм бол зүгээр л чадуулчихлаа шүү гэж хэлээд л инээ за юу. Ойлголоо. Цаашдаа тугун дууны гудамаар яасан ч ганцаараа явж болохгүй шүү. Ойлголоо. Та ч гэсэн ганцаараа уйлахгүй, ганцаараа гуниглахгүй шүү. Амил. Ойлголоо. Баярлалаа. Жижиг үргээ тийм. Яасан бэ? Ээжээ. Үнэнээр нь хэлээрэй. Тэр ихэд мэдээж яах вэ? Хэлчихэл дээ. Яа, нэг бурхан хөөх хүргэн байна. Юу? Босоо. Эмээ, ээжээ, сайн уу? Миний бонсон. Ээжээ, би тэр залууг өөрийн болгоно, өөрийн болгоно юу гэсэн үг юм? Хүргэн, хүргэн байгаа биз дээ. Хулгайлаад авчих юмсан. Хөө, үнэхээр царайлаг юм аа. Ан хүргэн гэсэн үү? Ээжээ. Эмээ. Манай эмээ. Сайн байна уу? Тов бонзоотой нэг компанид ажилладаг Ам Хэг байна. Тийм ээ. Ан хүргэн. Эмээ захиралтанд оролцов. Яаж юм бэ? Баяртай. Баяртай. Үнэхээр царайлаг шүү. Ээжээ. Юу ан хүргэн бэ? Би маргааш яаж ажилдаа явах юм? Зүгээрээ. Явсараа явахгүй юу? Ээжээс сонсож байгаа юм. Ганцаараа дэмий юм бодоод Үнэхээр хамтан уу? Ээжээ би жинхэнээсээ урлаа шүү. Намайг жаахан байхад эрчүүд бол хүн биш. Тэд нар чононоо идэж болохгүй шүү. Бүр гарч байж болохгүй гэж хэлдэг байсан биз дээ. Одоо болохоор ингэж байхаар чинь би яг алийг авах юм бэ? Тийм бол анхнаасаа ингэж дураар нь хаяхгүй яасан юм. Одоо яагаад ингэж байгаа? Намайг яах гээд байгаа? Цаг нь ирэхээр хураачин байлгая гэж бодсон байх үстэй. Одоо тэр цаг ирчихээр байна. Ирсэн. Yes, миний Тэр залуу гээд охин нь хүнтэй суулаа. Охин нь ахиад охинтой Уламжлагдан ирсэн бидний хүчийг ээжийнх шиг авч болно гэж мөрөөддөг байсан. Тэр Уучлаарай. Эхэндээ тэр өөдгүй амьтныг бариад цааш нь харуулна гэж бодсон. Энэ юу юм? Ев багийн ахлагчаа. Энэ цуврал хэрэг цуврал. Нууцаар мөрдлөгөө болвол сэтгүүлчид олж мэдэхгүй гэж бодоо юу? Хоёрдугаар багтай хамт ажил хийсэн байхад хар амиа бодно гэнэ. Гурван хүн хохирч болчихоод байна. Тэгээд өдий болтол юугаа хийсэн юм?. Удирдлагууд намайг дуудахаар биш авир. Олс таслаад хаячихваа. За. За, эхлээрэй. За. Дээшээ тулчлаа. Яг уу? Буух уу? Боо. Хожуулагч яана. Харин хүч чадлын тухайд Юм би ялаа. Та үхсэн надыг хан Одоо хүчийг хянаж хани та чадаа харин би Монголоо яа угаасаа би YouTube болов сонсоо Хүчээ яаж хянахаа мэддэг болчихвол бидний сонсоо за гэхгүй мүү? Ойлгосон. Юу мó англи та англи ч юм уу монгол ч юм уу? Энийг үү? Тийм ээ нааш. Яаж та ойг мэдээд одоо юм? Бүх төдийд зөөлөн зөхөн шүү. Юм нэ. Гөө. Ог би мессежлээ. Одоо яана? Үгүй. Үгүй. Зүгээр ээ. Юу гэдэг юм бэ? Хүчтэй зөхөөгүй үсттэй. Миний хэлснээр зөөлөн зөхсөн биз дээ. Одоо би барьж байна. Би барьж байгаа болохоор Yes, comment. Хамгийн зөөлөн уншин. Юу лээ? Би барьж байгаа ч тийм. За. Юу вэ? Бүүстэр юу хийдэг вэ? Над яа юу? Өө энэ удаа байхгүй. Над нэг гатаа юм уу? Яаж надыг ажил юм бэ гэж юу? Тэ. Доошоо. 1 1 2 1 2 1 2 1 2 доошоо. Доошоо. 2. Амар. Зөөлөн бэлгүүд. Зөөлөн шилэг. За. Гар огч бай. Би чанга атран. Хүчээ хянаад гараа суулж аваарай. Чадна биз? За. Яг ингээд тааж. Зүйтэй. Болж байна шүү дээ. Угаасаа би санаагүй тийч одоо би үгүй юм өө энэ амар их болтой. Дэмий бодохоо больж доо бэлтгэл хийж байна. Намайг бэлтээлгүйгээр энэ байрлалаас гараа. Намайг гэмтээлгүйгээр шүү. Гэмтээлгүйгээр үү? Тийм ээ. Юу вэ? Би яаж харахгүй? Ингэж үү? Үгүй байж. Өмөө зөлгөцсөн. Ингэж үү? Үгүй байж бай. Ой битгий. Ингэж үү? Байж бай та. Ингэж үү? Болилоо. Ингэж. Мэ. Надад оролцсон гэнэ. Мэ. Би бэлэг гэдэг алдслаа. Yay. Back. Me. Хөдөлгөөн авч. Багны чек. За. Хэн гэж За хоёр хэсэг хоёр back юм шүү. Okay. Би ярьж болох. Болно. Би юу? Yeah. Back room дээр би чийсэн бай бай. За. Back room сонгохгүй. Үгүй би back room дээр хамгийн сайн шүү дээ ийшээ арена. Back room ийшээ арена сонго. За. Арена сонго. Э оо яна сара сара. Одоо сүүлийн шат үлдсэн. Оо. Анхаарал төвлөрүүлэлт бас хүч чадлыг шалгасан. За одоо энэ бацгаанууд алаад өгье. Хойлоо би молтой биш юм заа. За бэдэ андуда. Хо. Тийм. За үхсэн чи. Оо за би алчлаа. Үх сайн бич. Одоо нөгөө цаа энүүгээр энүүгээр. Нөгөөх би 50 онцоо. Надад өг. Алцаа. Nice. Йоо би одоо би нэснэ. Энүүгээр явж болохгүйгээ одоо мэднэ шүү дээ. Та нөгөө тал, би энэ тал. Энүүгээр. Хөө мэ. Энд эхлээд айхгүй бид хоёроос. Хаана? Тий, тий, тий. Одоо тий хоёр хамтдаа юм. Энэ намайг алчихсан. Пимпо. Нүб бууга. За, няцал. 30% шүү дээ. Агата та тий тий. Нэг ор бид тий нөгөөх нь хаана явахаа би мэдэж байгаа ч. Сайн байна. Одоо нөгөөх нь. Сайн сайн сайн. Одоо энэ над хөдөлгөөн сайн юм аа. Йоо. Одоо. Йоо ханаа бодохгүй л та тэний. Үе үе үе. Нөөц болцсон. Гаданд алуул ирчмээр. Хөө. Одоо нэг цохиолоо. Хөө. Одоо нэг цохиоц. Йоо. Yes. Yes, энийг хэлээ. Амар clutch хийчихлээ тийм үү? Одоо хоёр талаар явж магадгүй. Чи бас flare gun болоорой. Мэ. Нүү намайг худалдлаа юу? Худалдчихлаа. А би би. Ээж одоо юу вэ? Миний амь жоох хийсэн. Намайг хайхгүй мүү? Та үхвэл би таныг ална шүү. Өө надад дээгүүр үхлээ. Зүгээр тэр бид хоёроос амар баг. Тэр хоёр ага. Энэ та юу ашиглах мэдэх үү? Юу? You flare gun. Таны favorite gun та ашиглана тий? Оо. Өөр favorite gun ашиглаа. Oh yeah. Би одоо би бүр амар болсон. Би дотор нь биш үү? Би таны хамгаалъя. Тий. Мэ. Өөр байна. Жога онцоо. Үхч. Юу нөгөөдөө надтай энэ үү? Аль дунд ич би чи. Сар дунд ич би чи шүү. Дундаа надаас тий 100 онох хэрэгтэй. Мэ. Та яа хэлүүлсэн юм бэ? Би снайпераар тоглож чадахгүй юм тийм. За. Байшин дээгүүр үлчий. Адилхан газар л явна. Хачин байгаа. Нөгөө мэдрэлт нь нөлөөлсөн юм шиг байна. Галзуу хүмүүс Энүүгээр ямар толгой сайтай байлаа да. Нэг нь дамжлаа нөгөөд нь дайрж сараа. Оо ойлгочихсон. Оо нөө 100-аар авсан. Таныг уу? Баг яасан юм бэ? Аа. Оо сар нөгөөд нь заавал авах хэрэгтэй. Би нөгөөд нь авчих. Чи наахаа. За би чинхийн та нөгөөдөх нь. Үгүй. Оо. Би нөгөөдөх нь юм уу? Оо. Бид Хамтдаа явж байна одоо. Жога онцон нэг юм. Я намайг алдаад байна. Хоёуланд би авсан. Он би хоёулын damage хийсэн л дээ. Чи damage-лаад би алчихгүй эсвэл чи damage би damage-лаад чи ал. За. Энүүгээр шидээд Тэрүүгээр шидчихье би. Дээгүүр энэ одоо. Би чи энүүгээр урдаас таныг хамгаалнаа би. Мө би чи яаж тийдээ авч вэ? Агта тийдээ авч чадах уу? Би чадахгүй шүү. Чирээн дээр өргөн барьцаа тавиарай. Өргөн барьцаа. Харин би чихээ. Энэ яаж? Би тэд дээгүүр заавал явах юм уу? Йоо яаж би тийдээ яа юм бэ? No. Тэдээ яаж Би gun ашигламаар л юм. Даанч болохгүй. Юм screw it ашиглана. Энэ дээгүүр. Сахиулчих. Аа, сараа намайг сохилуулчихлаа шүү. Өөсөө. Би авч чадахгүй юм. Тэд муу багийг бас сохируулсан. Гэж үлдчихлөө. Хэлээч. Надад үнэтэй байхгүй ч. Мэ. Энэ яа? Чи яа? Энийг би тэрхэж. Та өөр. Та өөр тэнэг. Юу яагаад? Oh my god. Рекордлоо мартчихсан байна. За зүгээр За дараа тоглож. За манайхаа дахиад нэг тоглоё ядаа. Ага бид хоёр жоохон тэнэгтчихлээ. Өөрөө тэнэгтсэн. Өөр тэнэгтчих. Надтай хамт явах ёстой ч та. Надад ядаж money байсан юм эсвэл key. Би map ээс гарчлаа. Ходол. Энд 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 гэхдээ би дараагийн энд дээр идэ яах юм бэ? Ёстой нэг тэр нүдийг харсан уу? Цэхийгээд ёстой муухай нүд байсан. Ямар их айсан гэж тэр нь хэн байсан бол оо? Эмэгтэй Идэх юм уу? Үзмэр чинь биет орсон байхаа. Өөсөө би бэлтгэл хийж. 595. Юундаа санаа алдсан юм бэ? Оош 2 9 2. Бөнгийн ээж өглөө 3 9 3. Болж. Тэгэхээр оо би энийг мартсан байж weapon. Яаж байгаа юм бол? А би тэ өөхөө вап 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 мартчих. За бэлэн үү? За бэлэн. Play go. Энэ үү аймар сайн баг тоглоосэй. Тэгээ бас back home. Архилуун эмчилгээ. Гоё юм аа. Энэ удаа back home авъя л та манайхаа. Энэнээс хоёрыг өгөөч. За. Чага ага map гэсэн. Юм factory back home таны. Оо энэ дээр байдаг биш нэрээ. Knife Experiment нэг хүн knife thinking. гэж харъя. Эсрэг тал knife нь. Оо тэгээ хоёлаа. Би бол sniper нь бас. Энэ ямар map юм би харж байгаагүй юм. Энэ болоо дээ. Би тэгээ бас knife мэдэхгүй шүү манай. Тэр хүн pro байгаа. Эсрэг тал компьютер дээр. Хойл өгсөн. Яаж? Сүүлийн янз. Оо яна. Өөрөө утас гэж болдог. Бас яасан бэ? Сар би бейкон далуулаад Бейкон нэг алаад өгнө үү? бейкон. Би алчлаа. AK AK окей. Би аймар бага окей окей. Нүүдэл хаана нэ? Би хэзээ хүүхдүүдээс мөнгө авсан юм. Мөнгө авч байгааг маань харсан юм уу? Мэ. Би ямар та юм уу? За Баярлаа. Нүүдэл Энэ хаана шүү. Мэ. Сайн байна. Цаг байна. Энэ анда бэйдэ анда. Алсан анди. Алчлаа би ана. Юу ана нэ анд. Attack on Titan хутгад шүү. Holy spam. Holy spam. Holy spam ди хөө. RPG spam хий. Хяншин бонгийн хоёрт аваачиж өгье. Ойрдоо сайн хоол унд идэхгүй байгаа юм шиг байна лээ. Оо яна. Над руу. Тань руу юу за? Энэ таны гал биш юм уу? Надыг гал биш тий. Өөр хүний гал руу чи ороо. Таны гал гэж одоо би зүгээр сайсаа зүгээр вий гэж тэгээ явчихсан. Аа, Таны гал гэж одоо зүгээр би ла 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 гэж явчихсан шүү дээ. Нөгөө Боянaki ла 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 гэж. Оо энэ юу гэдэг юм? А энэ spawn хоёул бүгдээ энэ spawn юм. Юм spawn. Одоо дахиад өмнөх нөгөө гүүби шиг харагддаг залуу. Шүршин байхгүй. Шахлан яа бэ? Би дэлгэр ихчээ. Дундуур байгаа юм шиг байна. Юу намайг снайпер чинь нөгөө чинь бэкон хашлаа амин жоохон юм амин бол биш шүү. Оо. Алсан. So Одоо эдгээр аль би тийш магадгүй. Дараа уулзъя. You know you are noobs. You are Toxic юм аа. Noob. Энэ toxic юм тийм үү? Talk. Оо ой. Оо нэг нь хөдөлсөн. You are noob toxic. Юу ага? Аа. Би нэг нь алаа ичлээ. Үгүй. Бонгийн эгч. Би чи манай нэг алсан сараа. Хэрэгтэй хүн гэж Thank you. Оо сарасаа минь. Одоо энэ компьютер нисээд. Хүний дураар болдоггүй гэдгийг мэднэ л дээ. You are noob toxic. Thank you. Сэтгэлээс чинь болоод Энэ үгүй нисээд л сараа. хүмүүс шанална гэж яагаад бодохгүй? Тэгээ энэ hack таад юм уу? Тий. Yes. Nice play. Nice player сараа. Яагаад Nice Man. Өөрөө Knife everyone. Өөдөө. Яа. Байж энийг ашиглах. Ямар унсангүй. Man. Ханаг онс. Зарим хүний сэтгэл шархлах гээд байгаа болохоор хэлж Oh байгаа. yes. Yeah, би алчихсан. Бөгдүүгийн сэтгэлийг You you are noob. Noob Би өөрөө knife player болно. because you Ойлгож байна уу? Mhm. You toxic. You are noob because you toxic. BC you toxic. Nice. Энэ дэмжих тоо гэж байгаа юм тийм ээ. Оо сар намайг худалдсан. Йоо тоо. Манай хоёр хоёулаа худалдсан. Bacon. Тэр урд knife player-ууд Намайг өдөр юм тааж. Би нүү явцдаг. Надаар чи. What the frick? Hack даг юм уу? Би report тэр энэ. Хоёр алдсан. Нэг дутуу. Нөгөө нэг чинь энэ нү. Өнөөдөр чи би явуулсан шүү. Ардаас чи. Ганц bacon алалалаа. Нөгөө bacon Өө муухай хэл. Өө одоо нөгөө чинь хаал хийх юм уу? Азтай зэрэг тийм үү? Toxic toxic. За одоо pro mode боллоо. Хутагтай тоглохгүй энэ удаа би. Энэ удаа бэрхий үхээ. Toxic toxic. Now you gonna talk me, how you gonna talk toxic. Яг юм. Toxic дуу дуулж. Өө намайг оо биччихлээ. Bacon хаашаа. Оо би ганцаараа юм. Тийм toxic. Тийм toxic man. Оо өнөө toxic нү. Амралтын өдрүүдээр өдөр орой Гүбиг алгаад болоо. Би Гүбигийн арай ухаантай. Me. Би одоо тий. The toxic man killed me. Toxic man. The toxic man killed me. The toxic man. It was a toxic. Хэрэг гардаг өдөр Хааны? жүжигтэй байсан бай. Энэ хүн гэмт хэрэгтэн биш ээ. Дууг нь хацаа. Энэ дээр хоолойны бичлэгийг явуулъя. За. Сайн байна сайн байна. Надад буудаад өг. Надад алаад өг. Надад хийх. Би буудаад ш. Над хийх пи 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 пиг мэдэхгүй. Хөө. Олохгүй. Яац тэ. Бүжиглэн шатаа төгсөв гэж штэ. Энэ тэнэг toxic гэдэг төгсөв. Нөгөө toxic man нэшээ явж Дундуур байгаа шүү. Дундуур. Өө намайг toxic чүү. Хоёр хамт юм. Манай хүнд Аа би манай хүн рүү явж байна. Мэ. Энэгээр энэгээр. Мо toxic man алъя. Toxic Манай нэг ялаа. Манай нэг өө намайг AK асуу алчлаа. Надад Энэ газар. Аг надад. Ата. Одоо Сэми, сэми. Bacon girl. Хөө Умаа. We win. We winning. We winning. За явъя. Оо энд Bacon girl олцсон. Bacon boy гэвэл дээ шүү дээ. Наач boy-лаад. Ханаг сар над руу нийлээд байна. Тань руу юу? Оо над руу. Аха аваа над руу. Оо nice сара. Чам чам оо алцсан юм. Мөн би чи таны Хутгаж олдоод шүү. Фа. Хоёулангийн фа гэж. Nice. Оо. Оо. You wanna fight that, huh? Сара. Хоёулаа хийцгээе. Ой, хутгатай чи. За харин би тэдийг таныг хамгаалъя яа тэд таны хийгээд байд. Өө одоо намайг нийлээд байна ээ эд. А намайг эдийг нийлээд байна. Тусал. Намайг худалдчихлаа нөгөө юу шиг нэм мууд Би хүртэл айж байна. Та худалдаж чаддаггүй сте наадка. Би тэдэнд бид нар дуусна. Хоногийн хоолноос сална гэж мэд. Надад худалддаг маастай юу өгчих. RPG RPG-д би Болоо. гэж байсан. За нэг нь ялаад юу? Нэг нь ялаад бүх юм дуусна. Дүүд манай баг яаж өгч вэ? Оо гарцсан юм шүү дээ. Одоо яаж өгөх юм бэ? А таны хойлоо хамтдаа юу? Яагаад? Оо надад Хэрэгтэй миний өмнө рүү Ага нээ чи над руу надад санаа зовохгүй Бол над руу. байгаа юм уу? Нийл жал нийл жал нийл жал. Мэ. Nice nice. Цагдаа нар Одоо оо өнөө про нөгөө. Чадаагүй үстэй. Оо нийлээрэй. Йо намайг алч намайг алч намайг алч намайг алч намайг алч аа хотго алч. Хаана энэ? Нөгөө чи тэгээ юу чи? Ага өөрөө будаж байхад тэ танаа алахгүй. Оо дээгүүр ш. На дээгүүр зогсоход бол Зогсчих. Хэрэггүй. Өөрөө явчихна. Маа Тэг хаад ихгүй штэ. Нөгөө талаа нөгөө талаа. Хакер хакер хакер. За за go гин. За ингээд дуус. Nice new. Nice new be Don't be toxic. Toxic man. Гарыг. За ингээд бичлэг дуусаа. Toxic man. Бичлэг ингээд За дуусаа. залуусаа. Тэгэхээр тийм toxic хүнтэй байгвал зүгээр та ингэх ёстой. Тий хүнийг report бол тий бас нэг YouTube-д хэлэх хийдэ шүү. Чам надад чам өгч юм. Би би чам харуул маяг. Одоо ямар чам өгсөн? Оо. За манайхаа бидээ..